Хүн бүхэнд мөрөөдөл бий. Тэр мөрөөдөл гэж байхгүй байсан бол бидний амьдралд ямар гонхтой, ямар их уур уцаараар дүүрэн байх байсан бол. Заавал. Магадгүй бид авч чадахгүй байгаа зүйл хүрч чадахгүй байгаа өргөлөө сэтгэл зүрхэндээ дүгслэрээ бий болгож. А түүнийг бодит болгохын тулд хичээж, хөдөлмөрлөж, маргаашийн төлөө урагшилдаг байх. Мөрөөдөл гихч ус агараас дутхааргүй зүйл гэдгийг хүн бүхэн зөвшөөр. Бидний мөрөөдөл өөр, хүслэн ч өөр, жаргалан ч өөр. А гэхдээ бидний хүсэл мөрөөдөл ганцхан зүйл дээр ижилхэн байдаг. Би олон гоё тоглоомтой газар амьдарч, олон хүүхэдтэй тоглохыг хүсч байна. Бид хоёр удахгүй гэрлэнэ. Цэвэр агаартай төглөг байрыг бид мөрөөддөг. Толгойд мөрөөж орчихгүй. Намгүй тав дуутаа сайхарч байна. Амьдрах юмсан. Болдогсон бол шувуудын жиргээ усны урсгал сонсогддог амьд орчинд л амьдрахыг хүсж байна даа. Энэ хүмүүс мөрөөдлөө биелүүлэх боломжтой боллоо. Таны бидний хүссэн орчин удахгүй ашиглалтанд орох гэж байгаа тул цахиалгаа авч хэллээ. Энэ бол Цэцэгүн цогцолбор. Үндэсний шилдэг бүтээн байгуулагч компани болох Nomon Construction-ы ээлжид томоохон төсөл болох Цэцэгүн цогцолбор нь Зайсангийн зүүн талд байрлаж байна. Энд цэвэр агаар, тав дух, нам гүм орчин гэх таны хүссэн энд бий. Цэцэгүн хотхно усан оргилуур хүүхдийн тоглоомын талбай, амрах хэсэг бүхий ногоон байгууламж, архитектурын өөрмөц шийдэл бүхий орчин үеийн тансаг зэрэглэлийн хотхон бөгөөд таны гэр бүлд амар тайван амьдралыг бэлтгэх. Үн мартагдаж чанар үлддэг гэсэн үг бий. Цэцэгүн хотхноны гадаад дотоодын шилдэг архитектур, инженеруудын өөрмөц шидлэг шин гэж Европын сүүлийн үеийн чанартай материалаар хийгдэж байгаагаараа давуу талтай юм. Мөн айл бүхэн гэрэл гэгээ тусгүйц том цэлгэр цонхтойгоос гадна айл бүрт хоёр ариун цэвэр өрөө, угаалгын өрөө, хувцсны шүүгээ зэргийг төлөвлөжээ. Орчин хүнийг илэрхийлдэг. Таны орчин ямар байгаагаас таны хүүхдийн хүмүүжил, таны юмд хандах хандлага харагдана. Эрүүл тавин амьдрахад хамгийн тохиромжтой цэцэг хотхон нь байгальтай ойр гэрнээ хотын төвөөс 5 км-ийн зайтай байрлаж байгаа нь таны цаг зав, эрүүл мэнд, амжилт бүтээлд маш том хувь нэмэр оруулах юм. Сүндэрлэн боссон энэ ногоон байгууламж нь дөрвөн давхар орон сууц Тоглох хауснуудаас бүрдэж байгаагаас гадна айл болгон автомашины зогсоол 24 цагийн харуул хамгаалалтанд амар тайван аз жаргалтай амьдрах бүх нөхцөлийг бүрдүүлжээ. Мөн таны амьдрах орчны интерьер дизайн Итали Солонгос маягийн хэд загвартаагаас гадна хүний бие дээлтэй байгальд хор нөлөөгүй чанартай бараа бүтээгдэхүүнийг ашигласнараа онцлог юм. We'll be right back.
Таны мөрөөдлийн нэгэн хэсэг болсон ая тухтай орон сууц ийхүү сүндрэлэн босч байна. Бид бол байгаль дэлхийн нэгэн хэсэг үлээ. Тиймдээч оймод өвс ургамал цэцэг навчнаас илч энерген авч яг л зусланд байгаа мэт амар тайван орон байрыг илүүд үздэг. Тэгвэл яг л ийм орчныг цэцээгүн цогцолбор бүрдүүлж эрүүл аюулгүй ажиллаж амьдрах гайхалтай нөхцөлийг бүрдүүлж өгч чаджээ. Нэг орон сууц нь 8 алтай учир нам гүм амар тайван орчин жинхэнэ утгаараа бүрдсэн. Бид нар том хүмүүс шиг таагүй хоггүй орчин амьдрахыг хүсдэг. Аав ээжийн сонгосон цэцэгүүн хот надад маш их таалагдсан. Тэгээд паркорыг бид сонголтоо хийсэн. Бидний сонголт цэцэгүүн цогцолбор. Миний өмнөд бишээ. Бид мөрөөдлөө биелүүлж ирээдүйд амьдрах байраа сонгосон. Ийм л орчин хүсэж байсан юм. Эх, ямар сайхан газар байна даа.